За, сайхан орж байна. За, танд чавхай сайхан өөрийн төв хоёрд очно. Язгуур пянзны баярын урилгыг гардуулж байна. Аа, за, баярлалаа. Өөр гэр бүлийн хамт. За, та ч одоо энэ тоглолтод нэг дэхь ирэхэд зочноор уригдлаа. Хоёр дахь ирэхэд хуурамч болгоно бүрэн бүрэлдэхүүн оролцсон шүү дээ, тийм ээ. Тийм, энэ ч яг бэлгэдлийн юм байна те. Тэгээ би чиний нөгөө үндсэн нөгөө ажил үүргээр оролцсон. Тийм, морин хуур чуулга одоо морин хуур найруулах хөгжим болсон. Морин хуур найруулах хөгжим бүрэн бүрэлдэхүүнээрээ оролцсон. Ер нь найруулах хөгжим болоод хүн театр энэ зүүн тийш мөрөө гаргаж байгаа анхны явуулт байхгүй шүү дээ. 12 он чинь нийлэлт дуулж эхлэхэд л зүгээр хэлж ирсэн. Их тийм нэг тийм ганц нэг дуу дуулах гээд байсан үе шүү дээ энэ чинь. Үнэхээр нэг уудлаа тийм янтахгүй их талаа шүү дээ, энэ ардын бүчтэй ардын дуунаас өөр юм би тийм их олдоорой тийм ээ. Богино дуу, уртын дуу, богино дуу, уртын дуу хоёр хэсэг өөр амьсгааны техникүүд бас ялгаатай учраас. Ер нь тэгээд ардын богино уртын дуунаас л өөр чиглэл юм баргүй байгаа юм шүү. Яг үе нэгэ бол өөр олон төр бэхжиж янзд оруулж бодож шүү дээ. Тийм л зүйлийг ярьж байна. Ямар ч зүйл бол урам шаргууг байна. Тэгээд бас энэ би сонсоод байх нь бас анхны ардын дууны пянз болж их л зөөлөн дуунууд сонгогдсон байл тийм. Гэхдээ энэ бол одоо цаг үетэйгээ бол тэр нь бол зөв нийцэхгүй.